За 1989 онд Монголын оюутны хөлбөмбөгийн анхны шигч яваг байгуулагдсан. Тэгээд анхныхаа медалийг Монголын бүх ард түмний спартакиадын алтан медалийг авч эхэлжсэн. Тэр алтан медалийг авах энэ бэлтгэл цугларалтанд бол бид энэ Баянгол амралтанд ирж амраад бэлтгэл сургуультаа хийгээд тэр тэмцээндээ төрүүлж исэн ийм түүхтэй сайхан газар одоо би өөрийн багийн тамирчдыг хүлээж авах гээд ингээд сэтгэл догтлоод хүлээж байна. Багш тесэн ядан хүлээх нь аргагүй юм. Монголын мэдээ телевиз үзэгч та бүхэндээ Монголын спортын алдартнуудын бахархал нэвтрүүлгийнхаа ээлжид дугаарыг төлөвлөх гэж байна. Энэ удаагийн зочин маань Монголын хөлбөмбөгийн шорон талбайн алдартай олон тоглогчдод шилдэг амжилтуудтай оюутны хөлбөмбөгийн шигшээ баг юм. Миний хувьд бол 1973 оноос эхлээд Сумын огсын гар дээр очиж хүүхдийн бие тойрон ойрон сургууль гэсэн сургууль дээр орж хөлбөмбөг тоглож эхэлсэн. За тэр үед бол одоо яг надтай хамт хүүхд байхдаа тоглож ирсэн том хөлбөмбөгчд одоо байна. Гончиг отхон жаргал байна. За зондод дөр Чинчэнбат байна. Доёдын Балдан байна. Сандгийн амар сайхан байна. Одоо энэ жаргал сайхан байна. Манай техникийн хэлцэн дарга. За иймэрхүү мундаг хөлбөмбөгчд бол ламтар байна. Ийм хөлбөмбөгчд бол хүүхд насаараа хөлбөмбөг тоглосон. За тэгээд 10 жил төгсөөд 24 дугаар сургууль төгссөн. Дараа нь хоршоол нийгэмлэгт 2 жил тоглосон. Сүхбаатар юм гэсэн. За дараа нь Цэргийн Шугамаараа хүч нийгэмлэгт 2 жил тоглосон. За тэгээд дээд сургууль төгсөөд Балин дээд сургуульд хойрлогдоод ажиллаж байгаад 1989 онд ихтэй сургуулийн спорт холбоо гэж анх байгуулагдаад эндээс одоо удирдлагууд нь бол Балин дээд сургуулиас сагсан бөмбөг, хөлбөмбөг, волейболын ихтэй сургуулийн шигшээ багийг Балин дээд сургууль дээр төсөлж байгуулнаа гэдэг шийдвэр гараад мэрэгжлийн одоо багшаар гэдэг бие тамирын дээд сургуулийг төгсөжээс Бацаахан багш ирж ирсэн. Яг мэрэгжлийн хөлбөмбөгийн. Тэгээ би одоо Бацаахан багшд бүр хүлээлгэж өгөөд одоо тэр ажлаас чөлөөлөгдөж ирсэн юм л да. Тэгээд үнэхээр одоо Бацаахан багш чинь бол яг тэр нэг онлайн одоо үндсэн дээр тэрийг одоо ингээд цааш нь авч яваад тэгээ бас өдий зэрэг төрсөн гэдэг бол үнэхээр бас Бацаахан багшийн ач одоо өөрөлдвөл яг өөрийнх нь мэрэгжлийн те одоо чанар гэж би бас тэгж боддгийн. Хүүхэд байхад бол анх хөлбөмбөгтэй бол их холбоотой байсан. Одоо хөдөлмөрийн нийгэмлэг тоглодог байсан. Одоо манай Чөтгөр Эрдэнэбат гэж ярьдаг Эрдэнэбат замчин нийгэмлэгийн хаалгач инквер бид гур бол 1-р ангид нэг ангид сурж исэн бид. 4-р анги хүртэл хамт нэг ангид сурж исэн. Тэгэхээр жинхэнэ одоо шорон толгой дээр бид гур тоглож цаашаа тэгээд Монголын хөлбөмбөгт 3 багт ингээд хуваарлагдчих цаашаа тоглосон доо. Хөдөө аж ахуйн дээд сургуульд багшилж байж байхдаа би анх их дээд сургуулиудын оюутны холбооны шигшээд багтаж анх энэ багт хамрагдсан юм л да. за хаалгач дээр бол Нямсрангийн баяр багшийн дээд сургуулийн бие тамирын анги оюутан байсан. За Наран жигүүрийн хамгаалагч Молонгийн Батчлон Балин дээдийн оюутан. За төвийн хамгаалагч Замсран жигүүрийн Мөнхкот Балин дээдийн оюутан. Зүүн талын хамгаалагч Чирчингийн Чинбат Балин дээдийн оюутан. За тэгээд цэвэрлэгчдэр Болдонгийн буян Балин дээдийн оюутан. Гаваагийн инхээ хамгаахын дээдийн оюутан. Хагас хамгаалагч руу ороо явууллаа. Энэ хоёрын шинэ хоёр болохоор зэрэг хамгаахын дээдийн оюутан. За Ламиж Вендер Батар
Болин дэдийн оюутан, Сүүл Сүрүүгийн Мөнхбаатар их сургуулийн оюутан, довтлогч руу яваад ирэхлээр цогтын инхтүүгээд багшийн дэдийн оюутан, за болдын момоочрол эрхүүгээс одоо хагас зэйд рүү хүмүүс чирч тоглодог нэг тийм оюутан байна. Тийм. Хөл лаврантаар ажилд ороод. Тэгээд тэнд лаврантаар ороход тэнд бацаахан багш баг байгуулад хөлбөмбөгийн баг байгуулж. Тэгээд тэрэнд одоо багаар тамирчнаар ороод тэгээд тэндээсээ оюутан багтаад хамгийн анхал тэндээсээ нийлжсэн. Тэгээд тэнд чи урднаас тоглож исэн үеийн нөхдөл бас байсан. Сүхбаатар тоглож байгаад оюутанд орж тоглолоо. Тэгэл төвийн хамгаалагчаар одоо нэг бичлэгийн тал жоохон юу болол төвийн хамгаалагч жоохон хариуцлагатай байр учраас тэгэл тэрийг орхиол одоо энэ полмол тоглол явж. Тэгээ ер нь бол багийн спорт чинь оюутан баг гэдэг ингэж байна. Манай оюутны багийн хойдлын хамгаалалт бол нэг хэсэг бол бас хүчрэг хамгаалтын тоонд ордог байсан. Гол бараг ер нь алддаггүй. Оюутан болчоод би хөлбөмбөгөнд дуртай учраас тоглондоо гэж бодож оюутан болж орж ирж байсан. Тэгэхэд бол оюутны шигшээд лавга багш маань дуудаж нэгдүгээр курс оюутныг бүр тэнхмээс нь дуудаад хайж олж агаад намайг энэ оюутны шигшээд орооч гээд. Манай үе идэрчүүдийн улсын аварга гэдэг чинь мундаг том тэмцээн билээ шүү дээ. Одоо яг л бидний үеийнхэн чинь л 4, 5, 6 багт хуваагдсан. Яс үздэг байсан. Тэндээс насан туршид орж ирэл оюутан гэдэг багт 89 онд илслээ дээ. Дорцрон багшийн одоо секцэнд хичээлж ирсний дүнд одоо наримтлын оройн шгшээ багт бас л энэ цэнгэлт хүрээлэн дээр анх удаа би хөлөө тавьж улсын аварга шалруулах идэрчүүдийн тэмцээнд 4-р өрөөнд орж ирсэн. За тэгээд энэ түүхийг одоо ярихад бас хажууд нь Дорцрон багш хичнээн багш хоёроо бол ярихгүй бол болохгүй бах. За хөлбөмбөгийн спорттой холбогдсон учраас 15 дугаар хорооллынхныгаа Хотгон од клубыг санаачилсан Пүүжэгээ ярихгүй бол бас болохгүй. Пүүжэ бол одоо энэ хөлбөмбөгт уруу татсан хамгийн том хүн маань одоо манай Пүүжэ юм байгаа. За ингээд дараад нь бол манай мэдээж Бацаахан багш 1987 онд оюутан болж энэ баг руу орох одоо үд хаалга маань нэгдсэн баг гэж бодож байна. За 84 оноос эхлээд нэгэн эрхэм хүндтэй найзтай нэгэн сургуульд суралцах юм завшаа олцсон байна. Энэ бол халахын хөлбөмбөгчдийн донд чемпионт нэрээр домог болсон болдоотор. Ингэж одоо алдартай сайн найз чемпионт болдоотойгоо сургуулийнхаа төлөө одоо паркийн талбай дээр өрсөлдөж нөгөө хөлбөмбөг дуртай болох сайхан боломж нь улам бүрдэж байсан юм аа. Одоо Гамбат гэдэг нэг ах намайг бүр хайж олсоор байгаад чи саяхан болсон тэмцээнд төрүүлсэн юм байна. Тэгэхээр чи энэ оюутан багт политехникийн дээд сургуулийн шгшээ багт орж тоглооч гэсэн юм хүсэлт тавиад ингээд ер нь оюутан багт анхны юм одоо алхам бол энэ болж байсан юм аа. Манай аав минь бас хөлбөмбөгийн спортын мастер цогт гэдэг хүн байсан. Тэгээ аав минь багасаа бас намайг ингэ дагуулж яваад хөлбөмбөгийн том спорт руу хөдөлж орсон. Тэгээд дараад нь хишгнийн багшийн удирдлагаар 86 онд идэрчүүдийн улсын аваргаар тоглоод ингээд энэхүү хөлбөмбөгийн спортын эргэлт буцалтыг орж ирсэн. Тэгээ 88 онд 10 төгсөөд Улаанбаатарт хурж ирээд одоо багшийн дээдийн шгшээ багт бол шууд илсэн орсон. За тэгээд намайг бол 88, 87, 86 онд идэрчүүдээр тоглож байгааг нь бол манай багш тасгалж болгогч нар бүгдээрээ хараад арай тоос шиглээд бэлэн байжсэн. Багтаа бол хөдөлмөрийн нийгэмлэгийн идэрчүүд гэдэг яг хөдөлмөрийн нийгэмлэгийн багш нараар хөлбөмбөг заалгаа авсгаа заалгаад тэгээд оюутан болцсон байхад оюутны универсиад гэж болсон юм. Тэгээ 91 онд тэндээс энэ оюутны багт ороод тэрнээс хойш одоо болтлоо оюутан гэдэг багаар явж байна да. Бат Мөнхийн ган эрдэнэ байна. Бачаагийн Батамглан байна, хаалгач маань. 4-р захиргааны станцын тест өргөдөг багаас оюутан болоод оюутан багт 1991 оны намраас тоглож ирсэн. Бас 10 жилээс ч хүүхдүүд бас ирж ийсэн шүү. Яг тэр дараа нь одоо бас тоглож ийсэн тэр нөгөө болдоо энэ төр гэдэг чинь тэр чинь үед яг 10 жилд байж ийсэн хүүхдүүд. Политехникийн дээд сургуулийн хөлбөмбөгийн багт анх орж 10 жилийн хүүхэд ор тоглож ирсэн. Тэгээд 89 онд манай их дээд сургуулийн спорт холбоо бүрдэж ерөнхийдөө албан ёсоор энэ баг байгуулагдсан гэж үздэг. 10 жил төгсөж ирээд Бэндэмрийн дээд сургуулийн хэлсэн ороод Бацаахан багшийнхаа гар дээр анх одоо энэ оюутны шгшээ гэж
үрдэж явахад орж эхэлж энэ багт элсэн орж байла. Бауударчин бэмд дөрж байна. Гаан хуйг байна. Манай багт тоглож исэн. За Нямс хөрөнгийн баяр гэж Дорногов их бас алдарт их мундаг хаалгач байсан. Манай багийн бас л 50% тэр үед сайн авч явсан хаалгач байна. За Сэлэнгээс манай ганц сүлд байсан. Байлаа байна. Батуулд. Тэгээд нэг 2 жилийн өмнө биднээс хагцсан отсон Сүхбаатарыга хөлбөмбөгийнхэнд Бөндөг гэж нэрлэгдсэн. Тэр дүүгээ бас санаж дурсаж манай багийнхан бүгд сэтгэлдээ санаж тээж явдаг шүүл гэж хэлмээр байна да. Оюутны анх дугаар универсал тэмцээн болоод тэр тэмцээнд ихтэй сургуулиудаас анагаахын дэд сургуулийн хөлбөмбөгийн баг анх удаа алтан медаль авч ирсэн. Тэгээд түүнээс хойш оюутны шигшээ багт орж тоглосон. Ер нь бүгд л оюутан, яг 100% л оюутан, одоо бол 100% сэхэтэн. Ийм л багийг би анх бүрдүүлсэн. Анх эднэр маань ерөөсөө зэрэг залгуул ийм оюутан байсан. Одоо бол бүгдээрээ спортын мастер. Эх орны өнцөг улам бүрээс ихтэй сургуульд хүрэлцэн ирсэн оюутан залуусаас бүрдсэн баг 1980-ад оны сүүл 90-ад оны их үед Монголын хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулдаг байсан сансрын эсгэгчдийн тэмцээн, Шаазан баарны үйлдвэрийн тэмцээн, Монголын хөлбөмбөгийн холбооны Улаанбаатар хотын аврах шалгаруулах тэмцээн, улсын аврах шалгаруулах тэмцээн, цомын тэмцээнд өрсөлдөхөд бэлэн боллоо. Тухайн үеийн тэмцээн уралдаан хөдөлмөр нийгэмдгийн авц цэнгэлдэг төмөр замын замчингийн талбай, хөлбөмбөгчдийн өвдгөө шалгалан тоглодог байсан алдар 15-ын талбай дээр үргэлжлэн явагддаг байсан. Хөдөлмөр Сүхбаатар хүч алдар одоо бүгд л хүчтэй багууд байх үед оюутны багийг гаргаж ирэх хамгийн чухал үүрэг гүйцэтгэх юм. Миний хувьд бол Бацаахан багш болон манай том баг байгаа. Эхлээд бол нэг шууданд ирсэн эвэр шиг л хүмүүс байсан. Бүгдээрээ л тоглолттой. Бүгдээрээ л оюутан насандаа оюутнаас өмнөх насандаа өөр багуудад тоглож ирсэн хүмүүс. Биеийнхээ үгийг авдаг, биеиндээ шүүмжлэлийг хэлдэг. Тэр лидер байна уу, тэр лидер байна уу сонирн биш. Хамгийн гол нь алдаа гаргах юм бол лидер ч алдаа гаргадаг шүү дээ. Тэгэхэд бүгд шаардлагаа тавьдаг, тэрийг хүлээж авдаг. Тэгж ил уур амьсгал ийм цул болт. Яг энэ цул болоход бол манай багшийн нөлөө. Ерөөсөө тренер гэдэг бол үнэн утгаараа. Тэгэхээр зэрэг янз бүрийн сэтгхүүтэй, сэтгэл зүйтэй янз бүрийн орчинд өссөн ийм айлын хүүхдүүдийг би нэг дор цуглуулж байгаа. Тэгэхээр онцлог спорт юу байна. Манай баяр бол одоо бас л ер нь одоо юу гэдэг нь баавартай гэдэг юм уу тийм л хаалгач байсан. Би хаацайтай, өсрэлттэй, юу мөн дээр чанга дуугаар нь хойноос өдөртөн. Бат хамгалан байна. Одоо манай Бат хамгалан бас л сайн хаалгач. Одоо ер нь баг нүдэн анаа тоглохч баг биднийг мэдрэхээр болцсон. Тийм тамирчтай. Одоо Бачлон бол баруун талдаа их сайн тоглодог. Чинбат бол зүүн талдаа сайн тоглодог. Мөнхөт бол төвдөө. Буян шиг бол цэвэрлэгэнд тоглодог. Ер нь бол тэднийг мэдрээс сурцсан. Хойдолтой гайгүй тоглоод байх юм бол урд тоглож байгаа давтлагч гэсэн юм бөмбөг алдсан ч гэсэн нэг тийм гонсоохгүй тэгээд гол хийдэг тэр мэрэндээ чөлөөтэй тоглодог. Хамгаалагчийн байдалд тоглож эндээсээ оюутныхаа багийн юунд бол мөнхөт томоохон мөнхөтхөөс ер нь их туршлага судалж энэ хамгаалтын байрал дээр ер нь их тоглож гарсан да. Зэрэгцэд тоглодог байсан. Одоо тэр баатар буян шиг шинэ гэсэн хагасууд байна. Хагас хамгаалагч нар бол ер нь тоглолтын гол ноён руу шүү дээ. Довтлогч бол хийх л үүрэгтэй. Өгд авчиж өгдөг. Авчиж өгдөг хүмүүс нагасууд. Довтлооны чиглэлийн полууд байгаа баруун талын. Манай инкеч бол жинхэнэ цэвэрлэгч. Тэр үед чинь айгүй урт үстэй хар азраг нэртэй өстэй. Хэрвээ гол орохгүй бол араас дэмжээл ороод ирдэг. Гол орчвол гол алдахгүй гэд голцтой. Жинхэнэ баяраа одоо өөрөө мэдж байгаа хөө өөрөө тоглож исэн ч тий. За ийм ур чадвартай тэгээ манай буяа байна, манай артлын бэжк байна. Манай артл сайхан манай оож байна. Тэгэл давтгаан дээр ерөнхийдөө тэр би бэмдэрч та хабэл гэдэг юм да. Ер нь тэр үеийн цөөхөн хэдэн багт ер нь давтлагч нар нэг 2-2 л давтлагч байсан шүү дээ. Тэ хөдөлмөрд одоо далигач байна. Тэгэл ондгоо бумаач их төвшигтэй шүү. 5 биетэй сайхан. Ер нь бол баг хожиход
Давтлагч нараас гадна хагас хамгаалагч нар орж иж гол хийвэл баг ер нь их олон гол хийдэг гэж боддгийм. Тэгээ манай багийн эмч гэж гол хүн биш шүү дээ. Нэргүй болохоос биш. Манай ариун нэгч шүү дээ. Жинхэнэ бидрийг ариун нэгчээс баг жоохон юм байсгал ариун нэгч бүгдийг л эмчилдэг байсан да. Тэгээд энэ бүгдийн цаана бол манай баг бол ерөнхийдөө 91 оноос хойш бол үнэхээр баг шиг баг болж бүрлдэж эхэлсэн гэдгийг хэлхэн зүйтэй болоо. Монголын 90-ад оны ихээр тоглолтын хэв маягийг өөрчилсөн сор клуб тоглолтын хэв маягийг өөрчилсөн юм аа. Айгу хойноос бөмбөгөө бариад урд нь л их бод тоглодог байлаа шүү дээ. Тойноос нь бөмбөгөө бариад яваад урд хийдэг юг манайхаас хэрэгжүүлээгээд ерөнхийдөө сарын ахнараасаа би ч сорд хөдөлмөрдөөсөн болохоор тэднээс суралцаад баанаас одоо ерөнхийдөө хараад за ингэж хоош нь бас гэдэг юм байна. Ингэж стек тоглолт. Тэгээд орсуудтай их тоглолдог байсан л та. Тэгэл ер нь давтлагчаас ер нь их юм гарах юм байна гэдэг утгаараа тэгэл дундаас урдаас хагас хамгаалагч нартай бас их баас өгдөг байлаа. Нөгөө хоёрдоо баас их өгдөг байлаа. Төгсгөл хийдэг байлаа. Ерөнхийдөө ингэж л тоглодог байсан та. Одоо намайг эзгүүд бол манай багийг яг ингээл атгаал аваа. Чимбагийн өгнөөс өрөөсөө гарахгүй. Өөрөө үнэхээр ур чадвартай тоглогч. Хойно байхдаа Спартакийн хүүхдийн баг тоглож байсан. Тэгээ үүнээс гадна ах нарын үгийг сонсож сурах. Бас спортод бичгтэйгүү эренб гэдэг нэг зүйлийг гаргаж ирж энд суралцаж бид нар ах нар ямар туршлагаасаа ярьж хэлж үлгэр дуурайл үзүүлэх үү. Эднэрээс бол их зүйл сурж би физиологийн хувьд сайжраа зогсохгүй. Оюун ухаан сэтгэл санааны хувьд бол их өндөр байсан гэж боддгийм би. Сэлгээний тамирчид бүгд ижилхэн байх хэрэгтэй. Яагаад гэвэл зэрэг тэр хүн гэмтэн бэртэн эсвэл ямар нэгэн асуудлаар суухад дараагийн хүн бол яг л ижилхэн хүн гарч явах хэрэгтэй. Хөлбөмбөг зарчим дээр. Дээрээс нь бол одоо миний багш сумьяагч маань хэлжсэн. 1992 онд намайг спартакиадын аварга авчаад гарч ирэхэд нэг үнсчээ. За чи дасгалжуулагчийнхаа юу руу орж эхэлж байна. Миний хүү дасгалжуулагч хүн бол насаараа суралцдаг юм шүү. Хонгорч болохгүй. Энэ үгийг л надад хэлсэн. Ийм л багийг манай багш маань, цаахан багш маань бүрдүүлсэн юм да. Тэр үед ер нь юун хөлбөмбөг байтугай ер нь спортыг спонсорд нь санхүүжүүлнэ гэдэг ойлголт бол Монголд ер нь огт байгаагүй шахуу байсан. Тэмцээнд орохын тулд бол их олон газруудаас одоо спонсор хайж мөнгө төгрөг одоо ээж хөлбөмбөг гэдэг бол бас хувцс эднэр чигэд байх хэвээр бүх юмыг тэрийг олоход бол их хүндрэлтэй байдаг байсан. Шгшээгаа барихын тулд чинь багшинтай хооллол өөрөөсөө багшаа ихнэр тэр хоол хийгээл бид нар чинь бас нэг спонсор хайгаад нэг амралт гэж чинь л одоо бумагийн аав нөгөө болдгоон юугаар тэр дугуйн хаданд очих жишээтэй ингээл байж исэн ганц нэг спонсороос очиод одоо Бачаргал гэдэг байгаа энэ юуны эрдэнэтэйгээ очиод нэг $400 авахтай бөөм баяр болоод тэгэл тэр чинь шууд баярлал хоол моолч гэсэн одоо юунд ресторан хоол моол идэл ингээл баярлал явж исэн. Хувцсанаар бол хэцүү байсан. Тахикод нэг бацаахан багш энд нэг залуу байгаа гэдэг. Тэр тэднийд очиод ойлоо ажил дээр нь очие гэдээ уулзаад. Яг тэр чинь улсын аварга төгссөн байсан. Тэгээд бид нар бит хоёр уулзж яхад бит хоёрт нэг юм 300 илүү тэр үеийн $250 өглөө. За энэ ингээд бэлтгэлтэй ягаар гэсэн чи хөө бид нэр багш битээс чинь бөөм баяр болоо. Тэр үе чинь доллар чи их ханш өндөртэй байсан. Тэрийгээ зараад багийнхантайгаа хувц аваад хувцаа бүгдээрээ ижилсүүлээд гой номер эднэрээ манайхан ч бүгдээрээ цуглаж хагаад өөр газар нөгөө номер тавиулж чадахгүй өөрснөө ингэж энд тэндээс бодог олж тавьдаг байсан. Энэ Швейцарын Сандос гэж нэг компани энд орж ирж анх үед бол гадаадын байгууллагаас бас санхүүжилт аваад ингээд тэмцээн оролдоонд орж исэн. За түүнээс хойш бол одоо олон компани биднийг бас санхүүжүүлж ирсэн.
их хожигддаг байсан дөө анх зуглал хөөхтүүдэд зуглуулж аваад тэмцээн болгонд сүүлийн байр тэмцээн болгонд оноо авдаг, бөмбөг авдаг баг нь бол оюутны баг байлаа. Хөлбөмбөгийн одуудад багуудад бол одоо хүүшин хөдөлмөр, алдар, найрамдал, Сүхбаатар, Хүч гэдэг энэ багуудтай бид нар үзэхэд бол бид нар байнга л нойлоор хожигддаг байсан. Тэр 15 талбай дээр нэг юм жоохон хашааны завсар байдаг. Тэгээд аль гэр нь хаашаа байдаг тэр юугаар гараа явдаг, нүхнүүхээрээ гардаг гэсэн нэг тийм яриа байсан. Ахын нарын баг шүү дээ. Одоо замчин, алдар, хөдөлмөр эдэрт бид нар бол жинхэнэ хожигддаг байсан. Анх бол мэдээж олон газараас уулсан залуучууд нэг юу болох гэж 1-2 жил бол мэдээж яг спортын байдаг л зам л. 91 оны улсын аварга шалгуулалт тэмцээнд анх удаа улсын аварга шалгуулалт тэмцээнд орсон. Тэгээд 4-р байранд орсон. Сүхбаатар дүүргийн баг одоо сумын аваргынхаа багийг тэр үед их хүчтэй баг байлаа. Тэр багийг хожиж дөрөвдүүлчихсэн. За Сүхбаатар тэгэхэд тасархаа байсан да. Тэгээд Сүхбаатар одоо отгоо ах одоо 3 зогсож байсан. Тэгээд отгоо ахыг ер нь барж гарна гэдэг бол довтлогч бидний бас хамгийн том асуудал байсан. Тэгээд отгоо ахын хамгийн сүүлд 85 дахь минутанд ер нь бол 1-р тайм дээр хөдөлмөр нэгийг хийгээд тэгээд балешгууд бол дээрээс орилдог байсан баг. За оюутнуудаа юугээ пүүгөөгөө бэлдээр намрахын ажилд явахгүй бол болохоо байлаа шүү. Гэт мари тэр үед тэрийг сонсоод амар халуун байсан. Тэгээд би бас боддгоос за бараг л намрахын ажилд явуулчлаа даа л гэж боддог гэсэн. Тэгээд Сүхбаатар тожигдж байгаа юм чинь гомдолтгүй л гэж бодож байсан. Тэгээ яг 85 дахь минутанд над дээр яг отгоо ах ганцаараа тэгээ битээр яг отгоохын урталт би бөмбөг тогтоогоо таардаг. Яг гой тогтоогоод бөмбөг урд ойгоод гэсэн чи отгоох яг араас шахаад ороод ирэнгуут би давалцсан байхгүй. Тэгс чи отгоох айгүй намхан давуулсан юм. Би отгоохыг мөрөгчих бол отгоохч өндөр юм чи. Тэгээ отгоохс мөрөгжийн давуулсан мөнгө. Тэгс чи отгоохыг яг зулаад ирэн зүгээр зурсан юм шиг гараад тэгээд цааталт нэг гараад гэсэн чинь бэжим хаалгач. Хаалгач гараад ирэнгүүт өшгөлөө нэг болоод тэгээд тэнцээд тэгээд тэр үеч алтан гол гэж байдаг гэсэн. Тэгээд алтан гол чадахгүй. Тэгээд пенальтаар бид нар Сүхбаатарыг буулгаж явчихсан. Энэ бол үнэхээр агуу мөч байсан. Би хэлсэн л дээ тэр үед. Үгүй зүгээр бидний зүгээр гараа бол сайхан байна. Том багийг хожиж байна. А бид нар одоо бэлтгэлэл хийх хэрэгтэй. Бид нар бэлтгэлтэй байж том багуудтай тоглож хожно гэхээс зүгээр сууж гаад хожихгүй. Та нар 4-р байранд орсон ч болсон шууд. Та нар мөнгө медаль авцсан болвол та нар толгоогоо дээш нь гидэлгээд явчих юм билүү яаж гэдгүйгээд тоглоом шоглоом хоёрын хооронд ингээд ерөөхдөө нэлээд гарсан. Тэр маань бас биднийг хурцлсан баг л гэж би бас бодд юм да. За ингээ 92 онд бол Монголын бүх ард түмний спортикадын жил. Тэгээд 92 онд энэ Баянгол мандал сумын Баянгол амралтанд бид нар энд бэлтгэл хийж суглалтанд гарч энэ хойно байгаа овоог бид нар зовлонт гэж нэрлсэн. Энэ рүү бол бид нар нэг удаад бол багшийн дасгалжуулагчийн хэснээр 3-5 удаа гүйж гарч буудаг байсан. Нэгдүгээрт эмчийн зүгээс бас нэг тодорхой хэмжээгээр багийг тэмцээнд орох үед нь яаж тусалж эмчүү гэдэг асуудал байсан. Дараа нь бид нэр бэлтгэлээ хийх үед хоол ундны асуудал хамгийн хэцүү асуудал байсан. Тэгээд би манай бас гэрүүлийн нэг найзууд тэд нар нийлээд хоолыг нь хамт хийж багийг бэлтгэлд гаргах гэж тусалж байсан. Энэний хүчинд бол аргагүй залуучуудын бие бэлтэр сайхан хөгжиж анх бас өмнөх төвчнөөс их өндөр төвшөнд төрсэн байх гэж би боддгийг. Цуглаа бол эвгүй таарсан. Нуух юм байхгүй. Найрамдлын орён, Сүхбаатарын орён. Налаах ихтэй сургууль ирсэн юм 4 баг нэг зоонд таарсан. Тэгэхээр мэдээж сумын огч дөрцөрн багш хоёртаа үдчихэж гарч ирнэ гэдэг бол үнэхээр хүнд хариуцлагатай ийм суглаа таарсан. За тэгээд манай 3 баг бол гуруулаа хоорондоо тэнцсэн. Яг тэр тоглолтын дээр, зооны тоглолтын дээр. Тэгээд налаахыг хэн олон голоор оцсон мэдээж 1-2-оор л гарна шүү дээ. Тэгэхээр
бас манайд бол айгүй эвгүй таарсан. Яагаад гэвэл хамгийн түрүүчийн тоглолт налахтайгаа таарсан. Тэгэхээр бид нар налахыг бол 15-0-оор хоцсон. Налахыг 15-0-оор хожоод тэгээд ардталт нөгөө хоёр маань хідээр хожих л даа гэж ингээл анцын дотроо залбираад сууж байсан. Тэгээ манайх бол зооноос гарсан гараад тоглолт хийгээд за яг аврагын төлөө бол сор гэдэг агуу багтай бол тоглохоор болсон. Үнэхээр би бол дотроо айж ирсэн чичирч байсан. Сор бол тэр жилийн баг бүх тэмцээнд төрүүлсэн маш хүчтэй баг байсан. Манай одоо Монголын маш сайн хөлбөмбөгч нар ах нар байсан. Гэхдээ мэдээж шавнараа зоригжуулна. Тэгээ энэ үед бол яг үндсэндээ бол бэлтгэлээ бол сайн хийжээ л гэж би дотроо боддог. Хойно тухайн үедээ бол яг бүх юм л тэр анхаарлаа сорын эсрэг тавьдсан. 11 масч талбай дээр гарч ирээд ардталт нь замын 4-5 масч сууж идэг. Тэгээ 0-0-аар тэнцээд үндсэн цаг. Тэгээд тэрэн дээр чи манай жоохон аз таарсан юм а тэр үед чинь нэг өндөр өвс таарад. Тэгээд өндөр өвстэй тэр үед нэг стадионын өвсөө жоохон хадж мадаагүй өвсөн. Тэр үед айгүй өвстэй байсан. Тэгэл бөмбөг баянаа бахаас жакер өгсөн чинь бөмбөг дунд нь тогтцсон. Тэгээ манай төрөө очиод тэрийг аваад над руу пас гисэн. Тэгэл би тэрийг надаас жоохон өнгөрөө явцсан. Би жоохон хойноос нь гүйцэчээ эргээд өшгсөн. Тэгэл нэмэлт цаг дээр нэг гол хийж спортикад яваар болж ялаа. За миний оюутны шгшөө багтаа цуг амжилт үзүүлсэн 3 түрүү маань гуруулаа одоо энд би авсан. 1992 онд Бахархалны спортикадын түрүүг авч ялаа. Гоё моментс шүү тэр. За ингээд 93 онд хүрэл медаль, 94 онд мөнгөн медаль. 1994 онд Эрдэнэтийн талбай дээр улсын аврагчлал тэмцээн явагдсан. Талбай хувьд бол үнэхээр шаардлага хангахгүй байсан. Одоо тухайн үеийн хөлбөмбөг бол тийм л байсан. Бид нэр эсвэл шорон дээр өөрийн хилдгээр эсвэл шорон талбай дээр л үздэг. Ёстой өвдгөө шалбалчаад манай буяа хэлдэг. Адидас зураас гаргачаал энэ дээр нэг 3 зураас адидас зураастай тэр зураасаараа унахгүй дөлөө хүн тэнцдэг. Тэр зураасаараа унах юм бол чинь шалбархан дээр дахиад шалбархаа гэдэг айгүй. Тэрнтэй адилхан шавар дээр бол бас лицээ юм билээ. Хаалгачаас өшгөлсөн бөмбөг талбайн голд очиод газар ойхгүй тал нь алга болчдөг ийм л талбай дээр бид нар хөлбөмбөг тоглосон. Ур чадвар гаргахад хэцүү байсан. Бөмбөгний очих цэг нь тодорхойгүй болцсон байсан. Ийм үед бас сор багтаад тоглож бас хоцсоо байсан тэрэн дээр бол бас аз болсон тэр дунд юу аз болсон гэхлээр нохой бөмбөг зууж авч дахиад яг гол орох гэж байхад нэг үзэгчийн нохойг үүж орж ирж тэрийг санаж нөө хоёраагүй. Тэгээд хагас гişэд бас нөгөө соргийг ах нарыгаа очиал. Тэгээд аврагын төлөө эрчимтэй таарал. Тэгээд мөнгө медаль авчаад харамсаж ирсэн байхгүй надад. За эх жил нэг алтан медаль авчих боломж гарах бах та. Эх жил бол би нэг үзэндээ л гэж бодож ирсэн. Үнэхээр тэр үед хүүхдүүд яг ингээд 4-5 жил болцсон. Бэлтгэлэн жигдэрсэн, бие биенээ ойлгоцсон. Одоо тоглолтын дээр ч ойлгоцсон, амьдралаа ч ойлгоцсон. Яг ингээд одоо бэр хүчний жигдэрсэн байх үед л манайх мөнгө медаль авч ирсэн. Үнэхээр харамсаж байсан. Гэхдээ яг юмнэгээр дуусахгүй гэдэг. 95 онд улсын авраг шалгаруулах тэмцээн сүүлийн удаа Монгол улсад зохиогдсон. Хүүхдүүдэд бэлтгэл чугаалтанд гаргана гэж нэлээд хүнд асуудал байсан. Энийг бол манай харин Эрдэнэ маань багийн спортын мастер Эрдэнэ бол жил болгон шийдэж өгч байсан. Спонсоруудыг олж өгч байсан. Конрад Аденауерын сан гэж Германы энэ олон улсын одоо Монгол улсад анхны олон улсын төслийг хэрэгжүүлэхээр орж ирсэн олон улсын байгууллага байдаг. Тэр байгууллага бас биднийг бас санхүүжүүлж бас тэмцээн оролдоонд оруулж ирсэн. Тэр байгууллага бас биднийг санхүүжүүлэх явцдаа бид нэр тэр үед нөгөө оюутны хаягдаад байсан одоо хашаа хороо барих, сангийн аж ахуй руу явах төл одоо бусад энэ дайчилгааны ийм ажил маань тэр үед чинь байхгүй болсон байсан ш. Тэр ажлыг бас сэргээж бид нэр Завхан аймгийн Отхон сумд чулуу хороо одоо чулуугаар малчтын мах цагаан хэдэ хадгалах, зойр бариулах хэлбэрээр санхүүжүүлж бид тэнд очиж тэр одоо малчтад зойрыг барьж өгж тэр Отхон тэнгэр хайрхны доор бэлтгэлээ хийж бид бэлтгэлээ хангаж ирсэн. Чөлөөт бүхий тамирчдын бас туршлагаас судалсны үндсэн дээрээс манай багш бидрийг Завхан
аймгийн отхон суманд бэлтгэл хийж. Тэрэнд бол их сайхан бэлтгэл нь бол маш их сайн хангадаад ирсэн гэж боддог. Гэрт ингээд эргээд ороод ирэхэд манай нохоо бүр ингээд танихгүй болчихсон. Хав хар болчихсон. Ерөөсөө ингээд бүтэн сар ерөөсөө яг тэнд бэлтгэл хийж гүйж явж байгаад ирсэн ус. Тэгээ миний баг хүү хамт явсан байсан. Баг хүү маань одоо 9 настай. Тэгээд хоёулаа бүр танихаа арга хорч ийсэн харын болцоо орж иржсэн. Тэгээд тэр бол яг ингээд нөгөө эрүүл агаарт өстой жинхэнэ одоо бэлтгэл болж исэн баг гэж би боддгийг. Бүтэн жилийн тоглолтод юу гэж ярьдвүлээ? Нэг хичээтэй. Бусдын дандаа хоцсон байдаг. Тэгэхээр чин тэр жилийн тоглолт тэр улсын авар. Тэгэл анхны сүүлчийн улсын авар тэр шүү дээ. Тэгэл 96 оноос чи лиг ихтэл явчихж байгаа тийм ээ. Монгол улс зохиогдсон нийт 8 тэмцээнд 8 удаад төрүүлсэн. Одоо оюутны багтай холбоотой байгаа миний бас нэг том дурсамж бол яах арга байхгүй энэ одоо манай төв цэнгэлт хүрээлэн юм байгаа юм. Тэгээ энэ цэнгэлт хүрээлэнд одоо энэ яриаг өгж байгаа одоо би бас их баяртай байна. Яг ерөн зүгээр манай Монголын хөлбөмбөгийн түүхийн одоо ихэнх хуудаснууд те 2000 оноос өмнөх хуудаснууд ерөөсө дандаа л энэ цэнгэлт хүрээлэн дээр бичигдсэн байгаа. За миний оюутны шгшөө багтай цуг амжилт үзүүлсэн 3 төрөө маань гуруулаа одоо энд би авсан. Алтан медаль аваад дараа нь багшаасаа спортын мастерын тэмдгийг авч яхад бол би маш багаараа бол бахархаж байсан. Тэгээ 93 оноос шгшээ багт орж эхэлсэн манайхаас. Тэгээд 6 он шгшээ багт орсон. Тэрнээс хойш 97, 98 он гэл шгшээ баг дуудахад манай оюутны багаас тамирчдаас их зөндөө олон тамирчид орж ирсэн. Тэгээд Монгол улсын төлөө бид хэд оюутан багаас орж тоглож ирсэнтэй бас их бахархаж явдаг. Оюутан баг 1989 онд байгуулагдаж Монгол оронд болдог бүхий л тэмцээн уралдаанд манлайлсан. Алдар таалах чомбуугийн нэрмжит тэмцээн, сансрын цэцэгчдийн од тэмцээн, Шаазан баарны цомын аврах шалгаруулах тэмцээн, Улаанбаатар хотын аврах шалгаруулах тэмцээн, Монгол улсын аврах шалгаруулах тэмцээн, Монголын хөлбөмбөгийн холбооны цомын аврах шалгаруулах тэмцээн, бүх ард түмний спартакиад, Монголын хөлбөмбөгийн хийгийн аврах шалгаруулах тэмцээн гээд бүхий л тэмцээнд тэргүүн байр шалгарч байсан. Бидний цаашд амжилт үзүүлэхэд бол манай гэр бүл бүгднийх нь ар гэрийнхэн болон тэгэл ажил нөхөд, найз нөхөд бүгд л туссан гэж боддгийг. Эхнэр маань хоолны маань гээл эмч мэрэгжилтэй. Тэгээ эрүүлийн энэ их тусламж бол надад айгүй дөхөн болсон. Ээжийн оронд ээж болж, эмч болж, догооч болж, за найз нөхдүүдээс ирж галтгоо барилцаж ингэж байсан. Тэгээ миний зүгээс бол яг ханыхаа ажлыг дэмжих юм л юутай л ажиллаж исэн. Тэгээд тэр маань ингээ хүүхдүүд маань ч гэсэн яг тэр ерөнхий нэг тийм уур амьсгалд яатсан. Манай гэр дотор ер нь л хөлбөмбөгийн талын байнгын яриатай шавнар ороостой гараастай ийм л сайхан үе байсан. Тэгээ энэ үед бол эдний багийнхан бол бас хамгийн гол нь их одоо тамирчин хүний бас нэг дэг журам тэрийг их барьдаг. Гэр бүл нэг бол одоо дуртахгүй байхын аргагүй. Тухайн үед оюутнууд стипендээр амьдардаг байлаа. Өөрсдөө бүгд одоо хөлбөмбөг тоглох дуртай. Энэ залуучууд л одоо нэгдэж тэмцээн уралдаанд оролцож байсан. Одоо багийн артлыг бүгдийг авч явж байгаа юм биш л дээ. Бид нар бол бүгдээрээ бас нэг ар гэрээ авч явж байгаа дандаа айлын бүсгүүчүүд. Тэгээ эмэгтэй хүн гэдэг чинь ажиллаа хийн, ар гэрээ авч явна. Одоо ер нь бол тэр айлын гол юу л гэж боддгийг. Тэгээ тэр тусмаа бид нар одоо энэ багийн бүхэл бүтэн энэ багийг бүрдүүлээд ингээ авч явж байхад эмэгтэй бидний үүрэг бол нэлээ их байх л гэж боддгийг. Тий. Анхан ингээд тэмцээн болж байхад бид нар их цөвөл очдөг байсан. Очихоор эдгээр чинь одоо тэмцээн болж байгаа ерөөсө баг битгий оч бид нар ерөөсө ингээд их юу штэ чанга хатуу юутай баг бид нар очдөг байсан.
Тэгээ сүүлдээ бол ерөөсөө гэр бүлүүдийнхээ ер нь бүгд нийлээ танилцаад одоо ингээ ерөнхийдөө бол нэгэн одоо нэг том айл болцсон доо. За тэгээ энийг авч явахад хүн бүхний үүрэг байгаа. Ялангуяа манай хүүхнүүд бол айгүй мундаг хүүхнүүд. Багийнхаа гэр бүлийн гишүүдтэй бол юуны өмнө нэгдүгээрт уучлаарай гэж хэлмээр байна. Хоёрдугаарт баярлалаа гэж хэлмээр байна. Оюутны багийнхан Монгол улс төлөмбөг хөгжүүлэх тал дээр бол бас их эртнээс ажилласан гэж боддог. Миний хувьд бол тэгээд жишээлбэл одоо Сэлэнг аймагт болон Эрдэнэт хан гардад бол хөлбөмбөгийг одоо нэлээд дээд түвшинд хөгжихт нь хувь нэмэр оруулсан гэж боддог юм аа. Одоо курсын бол их хөндлөн. Одоо би бол том ах гэж шинэ 2 дугаар ах гэл одоо өдөө хүртэл тэгэл тэр хэврээл явдаг. Тэгэл одоо оюутан чинь яг оноороо байгаа шүү дээ. Тэгээд залуу үеийг бас гаргаж ирсэн манайх. Одоо жишээлбэл бие тамирын дээд сургуулиар оожоо тэгэл мөнгөө энэ төр гэл манай залуучууд бас хойноос гарч ирсэн л дээ даваа очир гэл яг манай оюутны багаар дамжиж гарч ирсэн хүмүүс байгаа. Тэр үед миний тоглож исэн анх орсон оюутны баг маань үнэхээр тэр үеийн Монголын үнэхээр мундаг тамирчид байсан. Тэр их мундаг тамирчидтай нэг баг болж тоглож ирсэндээ бол баярлж явдаг. Тэр үеийн үнэхээр шилдэг товтлогч бомоо уучрал инхтөр хамгаалтын шугамд ихэд том байхтай хамт тоглож ирсэндээ нэр үнэхээр их баярлж явдаг. Багшийн дэдий миний ангид орж 9 ор суралцаад Бацаахан багш нар анх хөлбөмбөгийн багш тасалжуулагчийн ангид суралцаж төгссөн байгаа. Тэгээ Бацаахан багштай холбоотойгоор бас уламжлаад энэ хэдэн мастер авахд 115-ны албад бэлтгэл сургууль байнга хийдэг байлаа. Хамтарч одоо тоглож өдөө зэрэг амжилт үзүүлсэн багийн хамт олондоо бүгдэнд баярлалаа. Баярын мэнд хүргэе та бүхэнд. Бацаахан багш маань энэ оюутан багт хөдөлж оруулж ирснээс хойш хот улсын аварга, за лигийн аварга 99 онд болж ирсэн. Манай ангийн найз Тэрбатар олон улсын хэмжээний мастер. Би ангийнхаа хүүхдтэй одоо энэ багт орж мөр зөрсөн тоглож байгаадаа их баяртай байна. Дандаа мастер хүмүүстэй хөл нийлүүлэн тоглож яана гэдэг маань миний хувьд бол энэс илүү сайхан зүйл алга байна. Монголын үе үеийн шилдэг хөлбөмбөгчтэй зэрэгцэн тоглож байгаа туйл их баяртай байдаг. Яг энэ багаас бол нийтдээ нэг 20 гаруй спортын мастер, 4 олон улсын хэмжээний мастер, 5 дэд мастер яг миний гар дээрээс төрсэн байдгийг. Оюутан гэхээр одоо хүмүүс бас гайхал ийдэг. Хөгшөө өвөөнөр одоо оюутны баг гэж тоглож идэг. Одоо 89 оноос хойш өдөө хүртэлхэр чи 28 жил одоо багийн ахлагч гэж энэ нэр зүүж явж байгаадаа би их бахархаж явдаг. Миний бахархал оюутны шгшөөг. Миний оюун бодол, сэтгэл санаа, амьдралтай салшгүй холбоотой болохоор би энэ багаараа бахархан, багшаараа бахархан. Одоо бата шавнараа л бахарч байгаа бах та. Багш хүн бол ер нь ингээл шавнараараа л бахархдаг. Миний бахархал бол миний шавнар л ба. Бага наснаас шороотой талбайд өвдгөө шалбалж арьсан бөмбөг илдэж явахдаа хөлбөмбөг хэмээх агуу спортод дурлаж зүрх сэтгэлээрээ нэгдсэн оюутан багийн хөлбөмбөгчдийг Монголын хөлбөмбөгийн орхооднууд спорт сонирхогчид Мөнхийн оюутны хөлбөмбөгчд хэмээн нэрлэдэг. Алдарцуутай оюутны хөлбөмбөгчд хөлбөмбөгийн талбайдаа тоглосоор. Оюутан